За, уртын тээврийнхаа мундаг залуучууддаа эр цэргийн баярын мэнд хүргэе. Тэгээд компанийнхаа бас түшиг тулгуур нь болж явдаг та нартаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд хатуу хорвоогийн нуман та байг, халамжит бүсгүйн хайран та байг, энхрийн үрсийнхаа бахархал та байг, энэ улсынхаа эзэн та байг гэдэг энэ ерөөлийг дэвшүүлье. Тэгээд бүгдд нь баярын мэнд хүргэе. За, сайн байцгаана уу? Нийт уртын тээврийнхаа эрчүүдэд энэ Монгол цэргийн бахархалт өдрийн баярын мэндийг хүргэе. За, нийт эрчүүддээ, нийт хамт олон эмэгтэйчүүдийнхаа өмнөөс төлөөлөөд нийт эрчүүддээ баярын мэнд хүргэж байна. Тэгээд аз жаргал, сайн сайхан эрүүл эхийг хүсье. Та бүхнээрээ одоо нийт эмэгтэйчүүд нь бахархдаг шүү гэдгийг бас дамжуулан хэлэхэд таатай байна. Компани түшиг тулгуур болсон сайхан залуучуудаа эр цэргийн баярын мэнд хүргэе. Бүгдээрээ сайхан баярлаарай. За, нийт компанийнхаа эрчүүд, албаагчид, инженер техник ажилтан, жолооч нартаа Монгол цэргийн өдрийн мэндийг хүргэе. Мөн энэ дашрамд энэ жил тохиож байгаа Монгол улсад авто тээврийн салбар үүсэж байгуулагдсны 100 жилийн ойн баярын мэндийг бас давхар хүргэе. Энэ баярт ойнууддаа манай бүх ажилтан жолооч нар маань ажил хөдөлмөрийн өндөр амжилт гарган ажиллана гэдэгт найдаж байна. Та бүгдэндээ эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе.